Мөрөөдлийн нэвтрүүлгийн шинэ дугаар үзэгч та бүхэнд хүрч байна. За одоогоос 4 сарын өмнө буюу 2017 оны 1 сард бид Бүжин лам охиныхоо хандивын нэвтрүүлгийг үзэгч та бүхэнд хүргэж байсан. 18-20 настай залуухан аав ээж анхны үрээ тврээд баяр хөөрөө багтааж ядаж байсан тэр цаг мөч харамсалтай нь удаан үргэлжилсэнгүй. Залуу гэр бүл бяцхан охинд нь ирсэн хүнд өвчнөд тэмцэлдэн бүтэн 7 жилийг үдэж байгаа юм. Яна ояанда танаа өгдөж төрөлхийн тусны сувг нь битүү юм бэ. Элийг солиулаад миний охин энэ бүх зовлонгоо мартах байх гэсэн маш том горилготой. Охиныхаа төлөө элэг бүтэн энэл амьдралаа авч үлдэх гэж бүхий л тэнхээгээрээ чармаасаар ирсэн юм. Ард түмнээс хүсэх бүр чин хүсэл юм бол одоо миний охин туслаач ээ. Одоо манай гэр бүлээс бүр чин сэтгэлээсээ гуйж байна. Одоо би одоо охиноо эрүүл саруул болоод явахыг бүр маш их хүсэж байна. Элэг бүтэн амьдрын гэдэг одоо ямар сайхан ажиглалт баг тэр мэдрэмжийг бид манай гэр бүл одоо та бүгд минь одоо хайрлаач гэж та бүхнээсээ чин сэтгэлээсээ гуйж байна. Тэгэхээр 4 сарын хугацаанд бид хандиваа амжилттай цуглуулад маргааш хагалгаанд орох тов гарсан. За ээж охин хоёр одоо 1-р эмнэлэгт хэвтэж байгаа. Ингээд бүгдээрээ ээж охин хоёртойгоо хамтдаа орж уулзцгаая. За нэвтрүүлгийн ерөнхий ивент тгчээр Өгөөж гурил компани, ивент тгчээр Монгол Мед нэгдсэн эмнэлэг ажиллаж байна. Нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгч үндэсний үйлдвэрлэгч Өгөөж гурил. За бид Бүжин гүнжээхээ охин дээрээ ирсэн байна. Ямар ч сан хагалгааны тов гараад маргааш хагалгаанд орохоор болсон байгаа. Солонгосын эмч нар бас урилгаар ирж хамтарсан хагалгаа хийгдэхэр болсон байгаа. Тэгээд хоёулаа танилцах уу? Мэдээлээ. Бүжин лам гэдэг. Хэдэн настай вэ? 7 настай. Одоо 8 өсөх гэж байгаа 1 сарын 30-нд төгнө. За. Юу хийж ийн өдөр? Яг уудж гин үү? Яг уйдал. За. Тэгээ жаахан нэг хатас тэнэг дэвэл жаахан тоглоом тэгээл хайд. За. Тэгээл хаал идэл тэгээл. Чи ямар хөөрхөн зорд юм бэ? Манай дүү. За. Энэ болохоор бас дүү. Энэ би. За. Ээж. Аа. За. Чи юу ч зин дээр? Ээжээ би танд маш их хайртай шүү гэсэн. Том болоод ямар хүн болох юм? Зохиолч. Одоо Зохиолч болох юм. Зүгээр өтөнөл цагдаа л ингэж яддаг. За. Цагдаа л ингэж боддог ахаа маань эмч бол ингэж яддаг. Тэгээд тэрийг ойлоод бадалсан зохиолч. Зохиолчин дээр юм шиг байна уу? Эмч болохоор юу нь гоё гэж бодсон юм? Эмч болохоор зүгээр. Би нөгөө нэг эмч гэж тоглох амар тустай байхгүй. Тийм үү. Цагдаа болохоор бас юу нь гоё юм? Цагдаа бол яаш. Зүгээр цагдаа хоцсонд нь л тийм. Хоцсонд нь. Тэгээ яагаад зохиолч хийж бодсон юм? Зохиолч хүн гэж ямар хүнийг хэлдэг юм? Зохиолч хүн гэж ингээл юм зохиол тэгээл нам дээр ичээд тэгээд нам дээр ичээл бүх намаа ингээд цуглуулад уусчихлаа. Дэлгүүртээ байж өгдөг. Чи хаанаас тэгж мэдсэн юм? Зүгээр өөрөө юу бадал. Өөрөө бадалуу. Ээж хоёр мэдгүй хагалгаа бодож байгаа юм байгаа мó гоё л өдөрж хоёр үнийг чи уудлаа би уудлаа гэдэг ирүүлгээ зогоодох юм. Өнөөдрийг бас тэгсэн ядаа хүлээсэн хандив цуглахыг нэлээх хүлээсэн. Тэгээд сайхан сэтгэлд ард түмэн маань бас хандив нэлээд сайн өгсөний эцэст бид нар маргааш ямарчсан хаалгааны тав гараад хаалгаанд орохоор боллоо. Ер нь хүүхэд маань маш хүнд байгаа. 2-3 хаалгаанд орсон учраас эртэл маш өндөр. Гэхдээ айгаад ах юм баггүй. Одоо нөгөө өнөөдөр оройны онгоцоор хасаа эмнэлгээс 4 эмч ирж байгаа. Донорхоо хувьд гэвэл нөгөө цусны 2 замтай би намайг нэг шинжилгээ өгсөн чинь тэгээд бас нөгөө илэгнээс гарсагаа судсан бас 2 замтай гэсэн. Ер нь бол нэг тийм юм байдаг л гэж хэлээ л дээ. Гэхдээ тэр нь ер нь нэг цаа хүн байдаг. 10-т нэг 2-3 лээд тэр нь л таарсан юм шиг. Тэгээ яг хөө тэрийг бол нөгөө эмчнэрийнх нь яриаг сонсохноо 2 судсын нэг болгож нэг том судс болгож ингэж яагаад болдог гэж хэлээ. Хаалганы дараах гам бол мэдээж чухал байгаа тий. Хагалгааг бол 100% гэж авч үзэх юм бол нэг 10-20% нь л яг хагалгаа өөрөө эзэлдэг гэж хэлээ. Сүүлийн 70-80% нь бол ерөөсөө л хүүхдийн арчилгаа тордлогоо гам барих тиймэрхүү юмнууд нь эзэлдэг. Тийм учраас маш сайн болгоомжтой байгаарай л гэж.
2 сарын өмнө чинь дөнгөж л хандиваа босгож ирж байгаад бас л хоол сонсогдчихсэн шүү дээ тий. Тэгэхээр өнөөдөр бас ингээд хандив цуглаж чаад хагалгаанд орох гэж яагаад бас нэг бодлын сэтгэл бас нэлээд тайвширсан баха. Тэгсэн. Анх чаглаанд орох чинь мөнгөн сонсоол ээдэл гэж бодож яаж орондоо. Санаагаа би бүдин санаа нөгөө гүнжил. Аалага дүндээ Монголоос имэрэдээ би тохиолдол тэгээд гарнаа. Анх фэйсбүүкээр яг охиныг бүжин гүнжээхэ гэдэг фэйсээр нэгдэл ийм хаалгаанд орохоор боллоо. 70 сая төгрөг шаардлагатай яаралтай хаалга хийхгүй бол охины биеийн байдал маш хүнд байгаа. Тийм учраас ер нь яваандаа нас бол богинохон хэрвээ хаалгаа хийх эцсийн шатны эмчилгээний хаалгаа хийгдсэний дараа бол хөвгт юм байл хэвэн байдалтай орно гэд яг тов гараал маргааш нөгөөдрөөс нь л эхэлсэн ерөөсөн. Тэгэл эхлэхэд 14 хоногийн хугацаанд маш эрчимтэй мөнгө цугласан. Гадаадаас ч тэр дотоодод байгаа хүмүүс нь ч тэр энгийн иргэдэн ч тэр компани юунуудаарч тэр айгүй их миний охин тусалсан. Надад туслаад өнөөдөр мөнгө авахснаас баярлалаа. Яг маргааш 2017 оны 4 сарын 22-ны өглөө хагалгаа эхэлнэ гэсэн тов гарсан. 21-ний орой буюу өнөөдөр орой Солонгосоос эмчнэр ирнэ. Хүнд хагалгаа гэдгийг бол мэдж байгаа. Гэхдээ нэг тийм санаа зовсон юм бол байхгүй. Миний охин хүртэл айхгүй байгаа тий. Би угаасаа өмнөдөө хагалгаанд ороод зүгээр болсон юм чинь тийм ээ. За энэ хүүхдийн хувьд бол 7 настай хүүхдүүд ингээд одоо өнөөдрийн өдрийн 20 хилжинтэй зөвхөн сэтгэлүүний хэсэг явна. Зүгээр яг зөв айх зүгээр баримж байгаа нэг за хамгийн наа ийм хамбан шиг ирсэн. Хурдан эдгэрээрээ Яэхээр тэгээ хаалганаас хараад миний хүү будаа гоё зураг зураарай заа юу. За тэгээ хурдан эдгэрээд том болохоор эмч болоорой. Энэ игчгээ саяны хагалгаа хийдэг сэргэлэн багшгээ манай амгалан доктор шиг юм сайн мэслийн эмч болоорой за. За. Надад гоё бэлэг өгсөн. Тэгээд хагалгаанд амжилттай ороод дүндээ хандвын мөнгө тоглуулаа. Ах ихснээ эмчнээсээ баярлаа. За мөрөөдлийн нэвтрүүлэг өнгөрсөн хугацаанд олон хүмүүсийн хүсэл мөрөөдлийг биелүүлж ирсэн. Энэ удаад таныг бас бүжин гүнжээхэн охинд минь сэтгэлийн дэм болж ирж байгаа бас баяртай байна. За өнөөдөр бол Улсын клиникийн 1-р эмнэлэг дээр хүүхдийн элэг шилжүүлсэн сул хагалгаа явах гээд ингээд хагалгааныхаа төлөвлөгөөг сая надад танилцууллаа. Ер нь бол мэдээж хагалгаа гэдэг нь өөрөө маш том эрсдэлтэй, маш том баг ажилдаг. Үндсэндээ нэг 80 гаруй хүн бөөнөрөө ажиллаж ийж энэ нэг хүний хагалгааны ард гардаг. Тэгэхээр зэрэг манай эрүүл мэндийн салбарын ажилчид маань бол нойр хоолгүй үнэхээр одоо сэтгэл зүрэхээ зориулсан хүмүүс л ингэж ажилдаг гэж хэлж болно. Бид нар одоо энэ бөөрийн түтгэлд орж байгаа гемодиализийн тусламж үйлчилгээг төр хариуцаад хувийн хвшлээ, төр хувийн хвшлийн төршлээр ингээд явлаа. Энэ бол маш олон хүмүүсийн талархлыг хүлээлээ. Ялангуяа одоо сардаа нэг 2 сая гаруй төгрөг, жилдээ нэг 20 хэдэн сая төгрөг төлдөг байсан. Энийг бол одоо төрөөс хариуцуулдаг болчлоо. За одоо мөн эргэтэн шилжүүлэн суулгах, элэг бөөр, ясны чимэг шилжүүлэн суулгахыг бас төрөөс хариуцуулахаар ингээд засгийн газрын шийдвэр гарчлаа. Тэгэд энэ бүгд маань өөрөө эргээд одоо нөгөө амьдрал аз жаргал биелүүлэх нөгөө төгөр манай эрүүл мэндийн салбараа дэлхийн түвшинд ойртож очих ийм одоо маш том шийдвэрүүд гарч байгаа юм л да. Маш олон талын цогцоор нь бодож шийдвэрлэж эцсийн үр дүнгийг харж орж байгаа ийм асуудал байгаа. Эрүүл мэндийн сайд өөрөө ирээд сэтгэлийн дэм өгөөд явлаа. Ээжийн сэтгэл юм. Үнэхээр их баярлалаа. Өөр хэлэх үнэхээр алдах. Ямар ч гэсэн маргааш л хагалгаанда энэ олон хүний дэмжлэгээр амжилттай гараад ирнэ ээж хоёр. Тийм ээ? Тийм. Охиныхоо төлөө ингээд явсаар байгаад бид нар хагалгаанд орохоор боллоо. Тэгээ ер нь бол болохгүй юм гэж байдгүй юм байна. Хүн ямар ч гэсэн нэг юмны хаараас тууштай үздэг юм бол болдго юм байна. Эхний нэг хэд хоног бол надад айгүй хэцүү байсан.
яаж би одоо тэр мөнгийг цуглууландаа л гэж бодож исэн чинь одоо бүр ингээд бүх юмны ард гарчгаар ингээд одоо айгүй сайхан тайван болж байна. Би бол дотроо ерөөсөө айцсаг байна. Яг гэвэл миний охины ерөөсөө ганц төгс хэмжлэгээ бол угаасаа юм. Тий. Тэгээд би бол өстой дотроо маш их баяртай. За тэгээд маргааш хагалгаан дээр уулзъя. Тий. Өглөө эрт бид нар хагалгаанд орох хэрэгтэй байгаа. Жигээ шинхэн үлээ харцсан тэнгэр шинхэн үлээ сэлний амьсгал шинхэн өглөө болгон дандаа шин. Мөрөөлөл нэвтрүүлгийн уран бүтээлчид улсын 1-р төвлөлт дээр ирсэн байна. За өнөөдөр 2017 оны 4 сарын 22-ны өдрөө за одоо өглөө үүрийн 5 цаг болсон байна. За өнөөдөр Бүжиглэм охин маань хагалгаанд орно. За өчигдөр оройны тэслэгээр бол Солонгосоос 4 часан эмнэлгээс ирсэн байгаа. Тэгэхээр одоо 6 цагийн үед бол охин палатнаас эртний шилжүүлэх суулгах тасаг руу бол шилжих ёстой байгаа. За бид ч гэсэн хагалгаанд бол орохоор төлөвлөсөн байна. Тэгэхээр энэ олон хүмүүсийн итгэлийг дагаад өнөөдөр хагалгаа бол амжилттай болно гэдэгт бид ч гэсэн итгэлтэй байгаа. За ер нь бол мэс засал маань ойролцоогоор за 15-аас 20 цаг орчим тэрнээс дээш л үргэлжлэх байх гэж тооцоолж байгаа. Хүүхэд маань 2 удаа мэс засал хийгдсэн учраас маш их наалдастай байгаа. Маш их том дэлгүүтэй байгаа. За дэлгүү мэлүүнээс цус гоожих, одоо судснаас цус гоожих янз бүрийн л одоо маш их олон өргөн талбайд чөлөөлөгч явагддаг учраас цусаалтах хүндрэл бол нэлээд тохиолддог. Ер нь ном хэвлэлд. За тийм учраас энэ хүндрэл бол тохиолдож магадгүй шүү. 33 хүнд хийсэн мэс засал дээр бол яг уу ер нь бол одоо тэр цусаалтах хүндрэл нэг удаа гарсан, цусны зам нарийс хүндрэл бол бас нэг 2-3 хүнд тохиолдсон. За тэгээд илэгний цочмог хохрол бол бас 2 хүнд тохиолдсон. Гэх мэтээр энэ болгоныг тухайн үед нь засаад явчих юм бол их аюул учралгүйгээр одоо тэр улсууд маань эрүүлэг сайхан зүгээр л ажиллаад одоо амьдраад явж байгаа л да. Тэгэхээр хэдүүлээ аль талдаа бие биенээ ойлгож нэгдмэл санаатай байж хүүхдээ эдгэж авна. За мөрөөлөл нэвтрүүлгийн уран бүтээлчдийн баг улсын клиникийн 1-р эмнэлгийн мэдсэлийн тасаг дээрээс нэвтрүүлгийг үргэлжлүүлж байна. За Бүжин охин маань өглөө 6 цагийн үед хагалгааны тасаг руу шилжсэн. За одоо 2 цаг гэдэг чинь ерөнхийдөө 8 цаг орчим хагалгаа бол хэвийн амжилттай үргэлжилж байна. За элэг шилжүүлэн суулгах хагалгаа бол үнэхээр хүнд мэдээж асар олон багийн хариуцлагатай ажлын дор үргэлжилж байгаа гэдэг нь бол харагдаж байна. За эхнэл хасын эмчнэр, 1-р эмнэлгийн эмчнэр, Солонгосын Асан эмнэлгийн эмчнэр гээд нийлсэн 70-аас 80 хүний бүрэлдэхүүнтэй баг бол энд бол за доод тал нь 10-аас 15-аас 30 цаг үргэлжлэнэ гэж эмчнэр бол мэдээлсэн байгаа. Энд бол охины хагалгаа үргэлжлээд за нөгөө талын өрөөнд бол ээжийн хагалгаа үргэлжилж байна. За бид энэ элэг шилжүүлэн суулгах төвийн багийн ахлагч сэргэлийн эмчтэй уулзаад байна. Ерхийдөө хагалгааны процессын талаар та биднэрт ярих уу? За одоо яг одоогийн байдлаар бол реципиент донор хоёрын маань биеийн байдал хэвийн хагалгаа бол хэвийн явагдаж байна. За цус алдалт болоод янз бүрийн хүндрэл бол байхгүй байгаа. Хүүхдийнхээ элгийг бол авцсан. Одоо муу элгийг нь авчихсан. Одоо цусаа тогтоох тэгээ суулгах газараа бэлдэх ийм процесс нь явагдаж байна. Энэ өнгө нь арай өөр ах шиг байна тий. Их зузаан. Ер нь бол нөгөө элэг чинь уг нь их тийм яг хоньны элэг ямар байдгүй тийм хурц ирмэгтэй, нингхэн, намирсан байх хэрэгтэй байхгүй. Гэтэл энэ бол ийм хатуураад, зузаараад бүр ингээд
памбагаад хөөцсөн юм шиг болчихсон. Бараг уушиг шиг өнгөтэй болцсон юм шиг. Ийм илэг байгаа. Тийм учраас энэ бол одоо үйл ажиллагаагаа явуулж чадхаа байсан илэг. За тэгвэл ийш одоо хэлсэн өрөөрөө. За энтлийн хэсэг дээр доонрын мис засал явагдаж байна. За доонрын мис засал бол хоёр хэсэгтээ явагдаж байгаа. Одоо эхний нэг хэсэг нь болохоор хэвлийнхээ урд таныг хаах, өөрөөр хэлбэл доонрынхаа илгийг авчихсан. Хэвлийн урд танаа хаах мис засал явагдаж байна. За тэнд тэр цаашд бол ширээн дээрх мис засал буюу авцсан илгэн дээрээ нөгөө судсуудыг нь утасгаж залгаж одоо тэнд аваачид залгахад бэлтгэл хагалгаанууд явагдаж байгаа. Ингээд хоёр үндсэн баг гэж байна. Одоо авцсан илгээ засах мис засал хийгдэж байгаа. Одоо манай Солонгос Монгол профессорууд л хийж байгаа шүү. Тий, хамтраад л бид нарт ингээл дандаа хамтраад л орчдөг. Энэ хэд маань манай багийн залуучууд үндсэндээ бол хэвлийнхээ урд таныг хаагаад дуусчлаа. Одоо энэ доонрын хагалгаа бол үндсэндээ ингээд дуусчихж байгаа гэсэн үг тий. Одоо охин илэг шин. Тэгээ одоо бол энэ нэг авсан илгээ тусгай ийм эдийн хадгалах уусмалт хийгээд мөстэй уусмалт хийгээд тэгээд тэр угаах уусмал байдгийн тусгай. Тэр уусмалаараа ингээд илгээ бүр цусгүй болтол нь угаагаад тэгээд тэр хооронд тэгсэнхээ дараагаар энэ судсуудыг нөгөө өргөсгөж уртсгаж залгаж байгаа. Бүжинлам охин одоо бусад өвчтнөөс ялгаатай илүү бас эмээж байгаа юм нь юу байгаа вэ? Ер нь бүжинламын хувьд бол нэлээд төвхтэй одоо тохиолдол гэж бодож бид нар багш нарыгаа тусламж хүссэн юм. Яагаад гэвэл бүжинламын хувьд 2010 онд илгэний одоо нөгөө цэсний замын бөглөрлөөр улмаас одоо илгэний цэсний замыг гизтэй холбох хагалгаа хийгдсэн. Тэгээд тэрний дараагаар бол илэг хатуураад тэгээд одоо улаан хоолой судсууд нь өргөсөд 2016 онд цус алдаад тэгээ энэ цусыг нь одоо тогтоохын тулд дарга буюу дэлгүүрийнх нь судсыг бөөрийн судастай нь холбох мис засал хийгдсэн байгаа. Тэгэхээр нэгэнт ингэж 2-3 дахин мис засалд орсон хүүхдийн биеийн байдал бол нэгдүгээр хүнд байдаг. За хоёрдугаарт нь бол ийм хүүхдэд одоо хагалгааны дараах наалдц гэдэг юм маш их байдаг учраас наалдц салгаж явах явцад цус алдах, за тэгээд бусад эргэтэн гэмтэх гэх мэтийн ийм хүндрэлүүд их гардаг. Тэгэхээр энээс сэргийлээд бид нар ийм хүндрэл гарсан тохиолдолд бид нар бас одоо туршлага харьцангуй бага байгаа учраас хүүхдийнхээ аюулгүй байдлыг одоо багш нартайгаа хамтарч орж байгаа. Ер нь хаалганы талаар мэдээлэл танд байна уу? Хэр сэтгэлэн төгсөж чинь завинж байна? Ямар ч байсан дөгдөө 6:30-аас охиныг аваад ээж нь 7 цагаас авсан. Бас нэг нь өгж байгаа, нэг нь авч байгаа ч гэсэн бас л айхтрал хүнд юм шүү дээ энэ чинь тэгээ. Ямар ч байсан болно тэгэл төвшөөрэй болох байгаа нэг одоо эмчнэрийн хүч, одоо ард түмний буйнаар бас нэг хүчээр буйнаар тусламжаар ямар ч байсан эмчдэгдэж байгаа юм чинь. Болох байгаа л гэж бодвол тэгээд таныг баярт мэдээд болоход ээж охиныхын нэг хагалгаа бол ямар ч гэсэн дууссан. Тэгээд одоо хоёр дахь хагалгаа яг илгээ авах хагалгаан дээр үргэлжлээд явж байгаа гэж хэлсэн. За ястаа баярлалаа. Ийм сайхан хүмүүс тусалд юмсан баярлалаа гэж хэлдэг. Өөр юм алхах. Ямар ч гэсэн тэгээд одны хүчээр босч ахт амьд батхаа ууд нь өөрөө сэргэлэн үгтэй дороод босч байх гэж бодож шүү дээ. Өргөлтөд аваад тэсэл гарчих юм ямар ч гэсэн тэгээд болгондоо гэж.
За Бүжин Гүнжээхэн охины хагалгаанд орсон Солонгосын асан эмнэлгийн эмчтэй одоо уулзж байна. Тэгэхээр ер нь хэд удаагаа Монголд ирж хагалгаа хийж байгаа вэ? I'm not sure the exactly the time. Ер нь бол асан эмнэлгийн илгэшилжүүлэх багийнхан Монголын илгэшилжүүлэх одоо хагалгааг анх эхлүүлсэн 5-6 жил хамтарч ажиллаж байна. Энэ охины хагалгаан дээр бол 1-р эмнэлгийн багийнхан бидэнд хандсан. Бид нэр бүх одоо шинжилгээ лабораторийн шинжилгээний үзээд эмнэлгийн төвөгтэй хагалгаа болох юм байна гэд туслахаар шийдээд тэгээ багаараа ирсэн байна. Яг хагалгааны хувьд юм бол би ээжийнх нь буюу одоо нэг донор илгөө өгж байгаа өвчтөнд нь бол хаалгаа хийсэн. Тухайн өвчтөнд бол анатомийн хэвийн бус тийм одоо вариац гэдэг тийм тогтцууд байсан. Нэлээд төвөгтэй хүнд хаалгаа болсон. Гэвч бид нэр одоо баярлалаа шүү дээ. Одоо хаалгаа амжилттай дуусгачаад байж байна. Эрүүл мэндийн яам удирдлагууд тэр тусмаа одоо бодлого шийдвэр гаргаж байгаа усуд бол заавалчгүй одоо ингэ халуун талбар дээр нь халуун одоо энэ операцийн өрөөнд дотор ир танилцж энэ одоо тоног төхөөрөмж энэ усуудын нийгмийн хамгааллын асуудлууд хэр байна уу гэдгийг танилцж байгаа. Бас одоо Монголд одоо бас хамгийн тулгамдж байгаа энэ өвчлөлийн нэг бол одоо хүүхдийн элэг шилжүүлэх элэг нь одоо халтууралтай болоод одоо элэг нь ажиллахгүй болсон нэг жишээ л өнөөдөр байна. Элэг солих 50 хүүхд цаана хүлээгдэж байгаа тийм ээ. Өнөөдөр бид чадан ядал одоо дэмжлэг үзүүл төрийн байгууллагаас зарим нэг дэмжлэг үзүүл төрийн бас байгууллагуудаас хувийн хөвшүүлээс хандууд тусвал дэмжиж өнөөдрийн хагалгаа зохион байгуулж хийж штэ. Хагалгаа хийж байгаа эмчнэр маань 24 цаг хөл дээр босоод ажиллаж байна. Биднес түрүү хаас тэр элгийн аваад тэр яаж янзлж засч байна. Дахиад энэ нөгөө хөнлөгөө яаж шилжүүлж хийгдэж байна. Нүдэнд харагдахгүй нэг талдаа л ихтэл 14 судсыг залгаж штэ тийм. Биднес ингээр нүдээр хараад ялахгүй. Хялгсан судс шиг тийм судснуудыг. Тэгэхээр энэ эмчин маань их ачаалттай 20 хэдэн цаг босоогоор ажилладаг. Ийм нөхцөл байдал эмчнэр маань ажиллаж. Тэгэхэд эднээсээ биднес тэр микроскоп энэ одоо жишээл энэ ч ярьж байгаа энэ Карл Зессийн дуранг одоо жишээлбэл энэ бол ишин тишин зөөгөөд өвчдөг энэ дутагдaltaй гэдэг гэж байна тийм. Ийм асуудлуудыг цаашаа дэмжих хэрэгтэй тийм. За эмчээ хагалгаа амжилттай дууслаа. Ерөнхийдөө одоо нийтдээ хагалгаа маань 16 цаг үргэлжиллээ. Тэгээд энэ удаагийн тохиолдол бол нэлээд их төвөгтэй тохиолдол байгаа гэдгийг түрүү хэлсэн. Яагаад үг гэхээр энэ эдгний одоо цэсний зам нь 3 салаа, артер нь 2 салаа. Ингээд тэр болгон маш нарийнхан тэр болгоныг бүгдийг ингээд тус тусад нь ялгаж, салгаж, залгана гэдэг бол их хэцүү асуудал байдаг. Одоо хүүхдийн биеийн байдал бол ерөнхийдөө гайгүй тогтвортой байна. Одоо ингээд эрчим тэмцэлгээний тэсгэр үшилж байна. Хамгийн гол нь хүүхд маань л одоо янз бүрийн хүндрэлгүй хурдан идэх болтугай л гэж одоо бид нар бүгдээрээ л залбирч тэгж хүсч мөрөөдөж байгаа да. За алтан гартай эмч нартай баярлалаа. За үзэгчдээ бид 1-р эмнэлгийн эргэтэн шилжүүлэн суулгах төвөөс үзэгч та бүхэнд нэвтрүүлгээ бэлтгэн хүргэж байгаа. Бүжин охин өнөөдөр ээж охин хоёр хагалгаандаа ороод одоо яг өглөө 6 цагаас ороод одоо оройны байдлаар 9 өнгөрч байна. Тэгэхээр 15 цаг хагалгаа нь амжилттай болоод одоо дуусч байна. За хагалгааны явцад ерөөсөө цус алдаагүй, цус юулээгүй. За хүүхдийн биеийн байдал бол одоо бол тогтвортой байгаа. Дээрээ бариад байна. За аавын сэтгэл юм. Маш баяртай байна. Зөндөө үлээл 14 цаг болсон байна. 14 цаг гарсан. Маш удаан л юм шиг санагдлаа да. Магадгүй 7 жил охин шаналсан шүү дээ энэ өвчнөр тийм.
Одоо бүжин гүнжээхээ гэдэг одоо манай том охин одоо хагалгаанд ороод яг өнөөдөр хүрээд 7 хоног болсон байна. Тэгээ бүжин гүнжээхээ болон ээжийн бие хоёулаа маш сайн байгаа. Тэгээ бидэнд одоо ингэж элэг бүтэн амьдрахт нь одоо тусал дэмжсэн Монголынхаа одоо сайхан сэтгэлтэй ард түмэнд одоо маш их баярлж байна. Би одоо нэг бүршитэн одоо бүгдэнд нь хэлмээр л байна. Тэгээд одоо маш их хүн оролцсон болохоор тэр болгоныг би одоо цохож илж чадахгүй байна. Одоо бүгдэнд нь маш их талархсан одоо манай гэр бүлийн зүгээс одоо чин сэтгэлээс одоо баяр талархснаа илэрхийлье. Тэгээд бас дээрэс нь одоо энэ сайхан хагалгааг одоо маш амжилттай хийсэн одоо энэ алтан гарт дэмж нартай одоо манай гэр бүл одоо маш их баярлж байна. Тэглгүй яг хүний амьдралд эрүүл мэнд гэдэг хамгийн чухал, өвчин цовлонгүй амьдрна гэдэг хамгийн том аз жаргал. Нэвтрүүлгийн ерөнхий ивент тгчээр өгөөж гурал компани хамт олон нэвтрүүлгийн ивент тгчээр Монгол Мед нэгдсэн эмнэлэг ажиллаа. Ингээд эх 7 хоногт хин нэгний хүсэл мөрөөдөл нь биелэх баяртай мөчид эргээд уулзъя. Баяртай үзэгчтэй. Ахигч нар эмчнэртэй баярлалаа.